За өдрийн мэнд хүргэе. Хуйжим цагийн инфо эйжд бичлэгэж оруулж байна. За өнөөдрийн бичлэгээр дэлгүүр орж хоол хүнсээ цоглуулж, за эндхийн одоо дэлгүүр хоршоогоор ер нь орохоор хоол хүнсээ цоглуулахаар ер нь голдуу одоо ямар газар руу явж очдаг те. За тэгээд ер нь үн ханш нь бас одоо ямар байдгийг ингээд тийм бичлэг хийж байна. За гэхдээ хамгийн гол нь энэ удаад бол би өөрийнхөө одоо голдуу тийм цоглуулдаг хоол хүнсийг харуулж байгаа юм. Тэгээд тэр хоол хүнсийг ямар зорилгоор ингэж цуглуулдаг, тэр нь одоо ямар ашиг тустай одоо гэж гэсэн үгднээс тэдгээр хоол хүнсийг онцлон цуглуулдаг вэ гэдэг тийм бичлэг хийж оруулах гэж байгаа шүү. Тэгээд ер нь одоо энэ Ирланд улсад ирснээс хойш нэлээд жин алдсан байна. Энд ирсэн ер нь залуучууд бүгд л одоо ихэнх нь ер нь бол жин алддаг, их ажилласнаасаа болоод тэгж бас тодорхой хэмжээнд одоо жин алддаг тийм процесс бол болдго юм байлаа. Тэгээд аль болохоор жингэн барихыг хичээж байгаа. Тэгээд одоо миний одоо ингээд цуглуулгах байгаа хоол хүнс ч гэсэн тийм уург өндөртэй хоол хүнснүүд голдуу байгаа. Тэгээд ямар ч байсан дэлгүүр ороод сонирхоод үзье ямар төрлийн хоол хүнс одоо миний хувьд бол өнөөдөр цуглуулах нь вэ гэдгийг сонирхноо. За тэгээд эндхийн хүмүүс голдуу очиж одоо хоол хүнсээ авдаг газрыг ч гэсэн бүгдээрээ сонирхоод үзье яа. За ер нь хүмүүс голдуу лидл гэд тим одоо хүнс дэлгүүр орж хүнсээ их авдаг юм байлаа. Бусад газруудаас харьцангуй хямдхан байдаг гэдэг тим үндэслэл шалтгаанаар бол тийш орд юм байлаа. Тэгээ хамгийн түрүүнд бүгд төр ямар шээсэн лидл ороод үзье. Тэгээд миний хувьд бол маха супер валю гэд газраас бас их авдаг. Яг тийм миний хувьд бол голдуу ер нь чикен мик хамаагүй сайхан идчихдэг байгаа. Чикнэр сайхан дахианы шүлмүүдийг идчихдэг. Тийм учраас супер валю орж бас эндээс би юу аавна. Дахианы хамаа. За тэгээд Плонидс гээд бас пош одоо тийм дэлгүүр байгаа. Тэнд бол монголчуудын одоо их хэрэгэлдэх хүнсний бүтээгдэхүүнүүд байдаг юм байлаа. Нэг тийм монгол дэлгүүрт ороод ирсэн юм шиг сэтгэл төрөхөр бас тийм дэлгүүр байгаа. Тийм дэлгүүрээр бас замдаа орж ирсэн ээ. За лидл бол одоо энэ урд харагдчихээн энэ түрээд ирлээ. Цай шиг одоо ороод. За хамгийн эхлээд энэ сайхан харч явга. Blueberry яана. Тарагтай холж ухад сайхан байдаг. За тэгээд банана бол заавалчгүй авах хэрэгтэй. За ер нь бол банана одоо бас өдөрт нэг удаа ч юм уу ер нь идчихчих хэрэгтэй. Яг гэх юм бол банана бол бас нүрс эрүүл их тийм зөв нүрс бас тэгээд дээрэс нь бас янз бүрийн витамин агуулмж өндөртэй байдаг юм байлаа. Амтад төмс болж авах хэвээр. За энэ би бол одоо амтад төмсөнд бол үнэхээр дуртай спит потайто байж гэн. За амтад төмс бол одоо бас л их тийм витамин агуулмж өндөртэй, бас уургны агуулмж сайтай, эрдэс бодисын агуулмж сайтай ийм хүнс байгаа шүү. Тэгээд амтад төмс бас сайн авч идчих хэрэгтэй. Ирланд улс бол одоо төмсөөр их алдартай газар гэдгийг бол сайн мэдэх байхаа. Эндхийн хүмүүс бол ерөөсөө яг одоо хоолных нь үндсэн цэсэн дотор бол төмс заавч бардаг. Ирланд улс ч одоо нөгөө төмсний нөөцлөлдөн одоо болж тийм ээ. Бас олон сая хүний алдчихсан. Төмс одоо гол хоол хүнс байсан учраас төмс нь ургаагүй тэр жилүүдэд 1800 оны дунд уу 1700 оны дунд үед бол одоо тийм томоохон гамшигтай байвал энэ одоо энэ улсын ард түмэн бол нүүр тулчлаа гэж. За энэ авокадо байна. Маш одоо сайн чанарын эрүүл өөхтос авокадод их агуулгдсан байдаг. Авокадо идчих хэрэгтэй. За ингээ бас нэг авокадо авчи. 2 евро 49 цент. Монгол мөнгөөр нэг 7-8 мянган цаас юм байна ингээд. За яг энэ үнэ ханш нь бол ерөөс яг нөгөө тооцоог нь бодох үед нь хараад тэгээд тэр мэдээлэл үнэ ханш талбаатай мэдээлэл өргөнэ. Зайлам 1 евро 49 цент гэж байна. Монгол мөнгөөр нэг 40,000 гаруй төгрөг тийм байх шиг байна. За энэ нь нэлээд гайгүй сайн чанарын айлын байдаг. Тэгээд Монголд бол одоо ийм айлын бол юу юун одоо тийм ээ 40,000 5,000 төгрөг
Монгол дууны ийм алим нэг 20 мянга төгрөг л гэдэм байлээ шүү дээ. Тэгээд манайд чи одоо нэг хяналтгүй зах зээлтэй төргүй юм шиг амьдарч байгаа хүмүүс чинь тэгээд үндэ бол бас тийм байд юм байлээ шүү. Би бол одоо бас тийм шүүмжлэгийг үл хэлмээр санагдаж байна. Эх орондоо бас байх үедээ юмны үн хань шүнэхэр тэр хүмүүсийг авдаг цалин тэтгүрээс үнэхээр зөрүүтэй байгаад бол үнэхээр сэтгэл гонд одоо гонд байдаг байлаа гэж. За энэ луунгаа бол заавал заавчгүй авах хэрэгтэй. Луунгаа бас эдлгүй яах вэ? Луун энэ 99 цент гэж нэг 3000 орчим төгрөг юм шиг байна. За махаа бол өөр газараас авнаа. Махаа бол эндээс авахгүй. Махаа бол өөр газараас авна гэсэн байгаа. За өндөгөө бол авлагүй яах вэ? За ер нь бол өдөрт нэг өндөг идчихэж хэрэгтэй шүү гэж одоо энэ манай миний бичлэгийг үзэж байгаа хүмүүстээ бас уриалж хэлмээр байна. Яагад гэх юм бол өндөг бол өөрөө өндөгний цагаан бол цэвэр уураг байдаг. Өндөгний шар нь бол өөрөө эрүүл өөх тос бас одоо витамины агуулмын сайтай байдаг шүү. Гэхдээ их олон доор бол мэдээж идэх хэрэггүй. Ямар ч байсан гэхдээ нэг ганц өндөг өдөрт бол идчихэж хахад бол миний бодлоор их борооггүй гэж бодож байна. За энэ бол 20 ширхтээ нэлээ олон ширхтээ өндөг байна. За 20 ширхтээ том өндөг 3 евро 99 цент буюу нэг 100,000 гаруй төгрөг юм байна. Тэгвэл за би бол одоо үргэлж оливын тасуулыг хэрэглэхийг хичээдэг байгаа. Энэ оливын тас та нар маань ч гэсэн оливын тас авч хэрэглэж байгаараа энд бол оливын тас энэ 3700 үгүй 3 евро 79 цент бас нэг 10,000 цас байг байгаа шүү. Тэгээ оливын тасуул авч хэрэглэж явах хэрэгтэй. Irish Apple Cider Ирландын алюминий одоо сайдер байж гэн. За энэ Apple Cider гэдэг одоо энд гэхдээ яг нөгөө миний бас яг авч хаяа нэг одоо хэрэгэлдэг байсан нь байхгүй байна. Тэгвэл ер нь алюминий цуу турхаж байгаа хүмүүсд бол маш хэрэгтэй юм байлээ шүү. Тэгээд өдөрт одоо нэг яг тэр таарсан хэмжээгээр нь алюминий цуу та ингээд усан тэгээд уугаад авах юм бол одоо манай эмэгтэйчүүд бол турхаж байгаа бол тэгээд бас их чухал алюминий цуу. Гэхдээ энэ with mother гэснийг авч хэрэглэж явах хэрэгтэй. Алюминий цууны тухайд бол алюминий цуу их янз шүү. Энд бид та авахгүй зүгээр яг энд байж гин. Бас нэг тийм мэдээлэл хүргэчихье. Японд ах үед алюминий цууны талаар нэг тийм нийтлэл одоо тийм эрдэмтдийн нэг тийм бичсэн нийтлэлийг уншижсэн. Тэгээд алюминий цуу бол маш тийм их ашиг тус өндөртэй тийм бүтээгдэхүүн юм байлаа шүү. Тэгээд тааруулж хэрэглэвэл за за энэ грек йогуртыг бол та энэ одоо лидл гэдэг энэ дэлгүүрээс бол ирж заавалчгүй авчих хэрэгтэй гэж бол бодож байна. Грек йогурт бол бусад төрлийн одоо таргнаас уурагны агуулмж бол хамгийн өндөртэй юм тарг байгаа. Ороо унтахтаа одоо энэ грек йогуртыг сайхаа нэг ойр зүрийн жимстэй хольж уугаад тийм ээ. Тэх юм бол бас таны тэр уурагны хэрэгцээ шаарлагыг бол бас энэ грек йогурт бол нөхөн шүү. Тийм учраас грек йогуртыг бол заавчгүй эндээс бол авч явах хэрэгтэй. Энэ лидл дотор л грек йогурт байд юм байлаа. Бус газруудад нэх байдгүй юм байлаа гэж. Сиа. За нэг талах болж авъя. Хар талах. Үр тарайны талах байвал их зүгээр. Гэхдээ одоо тэгээд нөгөө үр тарайны талах энд ингээд авчихаар хөрөгчөнд байж байгаад ер нь дороо мууцчаад нөгөө идэхээс өмнө одоо тэгээд нэг хөвсөрчөөд өгд юм байлаа. Энэ бол одоо бас л уу үр тарайны л одоо тохиол бол би энэ талахыг бол их авдаг. Гэхдээ тэгээд дороо мууцчаад тэгээд бас тэр нэг одоо ингээд асуудал үүсгээд өгдөө. Ямар ч байсан энэ талахыг авчихъя. За энэ одоо энэ газрын самрыг бол та нөхөд маань бол одоо би ч гэсэн ясаа хэрглэж явах хэрэгтэй шүү. Энэ газрын самрын одоо юм нэг талхан дээр тавьдаг юм баринарх юм байж гэн. За энэ үл ерөөсөө цэвэр уурагны хөөсүр байж байдаг. Бас эрүүл өөх тосны агуулмж бол маш өндөр байдаг шүү. Тэгээд газрын самрын ийм одоо юг авч өдөрт нэг бас жаахан идчих хэрэгтэй. Тэгээд энийг бас энийг авчиа. За суу 2
2 евро 50. За далах маань 1 евро 99 байсан юм биш үү? За миний дуртай йогурт 1 евро 35 цент. Өндөг 3 евро 99. Айлам 2 евро 99. Банан 1 жарис. Газрын самар 1.89. Амтат төмс 99 цент. Дөрөв 99 гэнэ. За авокадо 1 гэрис. За одоо миний орох ч байгаа газар супер валю гэд одоо энэ урд харагдаж байгаа дэлгүүр. Саяны лидлийг бодох юм бол мэд үнэн шивд бол арай жоохон өндөр үж магадгүй явж хэсэ. Гэхдээ ийш орж бас юм авдаг байгаа. За ийш ороод. За картаа нэг хажуудаа юм нэг том сүртэй юм барьчихсан ч бас нэг хэцүү байна. Дүп байхгүй шүү дээ. За энэ брокколи гэдэг энэ хүнсийг бол ер нь заавал чхүү идчих хэрэгтэй шүү гэж хэлмээр байна. Брокколи бол одоо хавдар мавдрын эсэргүүд бас одоо асар сайн үйлчилгээтэй гэдэг юм байлаа. Тэгээд бас их тийм тижээлэг эрүүл хүнс. Брокколиг сайн идчих хэрэгтэй. За тэгээс хаа Монгол хүн байна бас нэг тий уул нуруунд явхтаа бас нэг мөөг түүж явсан хүн байна да эн чинь бас одоо нэг мөөг аваад идчих хэрэгтэй сайхан шил мөлөнд бол одоо мөөг хийгээд идчих сайхан шүү дээ. За би очтой мөөгний пен үйж байгаа. Тэгээд энд яг миний авдаг мөөг бол алга байна. Гэхдээ ямар ч хэлсэн хамаагүй авчиа. Тэ. Юм болгон бас нэг тийм Цянгаа сайхан мөөг авчиа. За би бол эндээс голдуу юу нь маха авдаг байгаа энэ. Дахианы мөчнүүд энд их зардаг билүү тэгээд. За одоо энэ дахианы мөччил 2-ыг авал 5 евро. Юм байна. 5 евро 75 цент. Тэгээд ер нь бол нэг авч байгаа юм чи 2-ыг авчнаа. Сайхан шүдрүү ингээ хийгээд дахианы мөч. Туслагаад идэгч зүгээр сайхан шүдэж ажилла 5 евро 16 20 орчим мянган цаас 5 евро 20 орчим мянган цаас. Юм байна. Ямар ч дахианы юм 2 мөч ингэж авч байгаа шүү. За тэгээ нөгөө Монгол хүн чинь бол одоо нөгөө нүхрийн мах захгүй тэгээд амьдрах чадахгүй хэцүү. Тэгээ нүхрийн махыг бол данс гэдэг нэг өөр дэлгүүр байдаг. Тэр дэлгүүрээс аавал их зүгээр юм байлаа. Тэгээ энд бол одоо нүхрийн мах бол байх нь байдаг. Тэгтээ одоо тухайд бол энэ байна шүү дээ. Irish beef нүхрийн мах байж байна. 4 евро 19 цент гэдэг. Тэгтээ данс гэдэг тэр дэлгүүрээс ер нь бөөнөр нь авчаа зүгээр юм байлаа. Эсвэл одоо энд байгаа монголчууд өөр газраас бүр томоор нь одоо бүр томоор нь одоо ингээд хоньны мах захыг бол тэр чигээр нь авдаг. Одоо нэг Монгол эмэгтэй энд бас нэг тийм нөгөө мах одоо тэр өөр газраас авчирч ирээд энд байгаа монголчуудаа ингэж бас зарж борлуулдаг тийм одоо бизнес хийд юм байлаа. Тэгээд за 4 евро гэдэг чинь бас нэг 10 гаруй мянган цаас нэг 15,000 орчим цаас ийм байна. Нэг юм өхрийн мах бас авчихъя тийм ээ. За энэ миний авч иддэг oatmeal буюу өглөөний одоо өглөө болго ийм одоо хүнсийг үл цахаа идчих хэрэгтэй. Тэгээд энд чинь бол маш олон төрлийн үр тариа орсон. Хүний биед бол асар их хэрэгтэй зүйл байгаа шүү. Энийг би бол одоо энийг бол байнгаж авч иддэг. Хэдэн евро гэж вэ? Бас л 5 евро. 20 орчим мянган цаас юм байна. Тэгээд за би ингээсээ хоёр юм дахианы
ийм мөч, тэгээд ийм өхри мах. Тэгээд ингээд ийм нэг өглөөний ийм юм. Тэгээд ийм нэг ийм мөөг зөөг ингээд брокколи авсан 17 евро болж байна. 50,000 гаруй цаас гэсэн үг. За ер нь Монголд бол бараг жил энэ хавцаал байгаа хта. За одоо миний орох чагаа дэлгүүр бол Толоноз гэдэг энэ одоо Польш дэлгүүр гэдэг юм байлаа. За Украин. Тэгээд ийшээ оронгууд яг нэг тийм Монгол дэлгүүрт ороод ирсэн юм шиг тийм сэтгэл төрөхөөр нөгөө нэг одоо өгөрцөөс ахвалаа те. Шар будаагаа бол одоо монголчууд эндээс бол ирч авдаг, олдог тийм юм байлаа. Ямар ч ийшээ орж үзнэ. Би бол эндээс нэг юм авахгүй. Угаасаа одоо энэ авцсан юм бол бас одоо тэрийгэ дааж ядаад байгаа учраас. Ийшээ ороод нэг бор будаа гуруулж одоо монголчууд ярьдаар нэг гуруулж будаа бас авъя. Тэгээд өөр одоо бас ямар юмнууд байна сонирхнаа. За энэ шиг орж ихээр сайхаа сайх. Нэг тийм нэг байнууд сайнууд чи төрөлтөөр ашигтай. Тэгээд эдгээр дэлгүүрүүд бол одоо ингээд анх удаа Ирланд ирж байгаа юм бол яаж олох вэ гэвэл зүгээр л Google Map тариа те сайхан нэрийг бичээл. За энэ гурил авахтай их анхаарч амаар юм биш. Юу нэндээс гурил аваад зүгээр энэ ногоо уттай энэ гурил нөгөө янз бүрийн тийм энтгийн гурилч нь их дотроо өөр өөр. Тэгээд буруу гурилаар нь аваад бууз хийчих юм бол нөгөөд чи манта болчиход байдаг байхгүй яа. Тийм учраас зөв гурилыг авах гол нөгөө хөөлттэй тийм талх тарайны хийдэг нэг тийм зориултын гурил авчаад одоо нэг удаа бол би хойшор хийсэн чи нөгөөд чи манд бишгүй болсон. Хөөгөөд гэсэн үг. Одоо тэгээд яг юм жирийн юм ба юм цагаан гурил гэх юм бол энийг авал бас зүгээр юм байлээ. Энэ доор харагдаж байгаа энэ гурил байж гэн. Гурилн дээр бас нэрийг анхаарахгүй болох бас асуудал гардаг юм бий байлээ шүү. Plain гэсэн гурилыг үл нэг одоо авч явах хэрэгтэй. За энд ч одоо нөгөө хям ям чил байгаа шүү дээ. Энэ дэлгүрт. Энэ дахианы уулз үнэн гоё харагдаж шүү дээ. Биш энэ загасны энэ юм. Хямнууд бол одоо энд бол төрлөөрөө гэж хяман дуртай юм. Гэхдээ ер нь хяман дээр хэрэггүй дээ. Хяман бол бас муу хав шүү дээ. Шалуухай хэлэхэд. Гурвалжин бодаа. За, хаагад байгаа гурвалжин бодаа маань энэ үеж байна. Гурвалжин бодаа бол бас их сайн үнсээ. Гурвалжин бодаа идэж чарах хэрэгтэй. Бусд бодаанаас мэдээ цагаан бодаа бол сайхан шүү дээ. Хаяа нэг идэж чарах бол. Гэхдээ бас ашиг шимийн утга юм бол гурвалжин бодаа илүү гэж байгаа. Тоол үнсээ цоглууллаа нэг иймэрхүү байдлаар 7 хоногт нэг ч юм 14 хоногт нэг удаа үнсээ цоглуулнаа гэж байгаа. Тэгээд үл яг хүмүүс бас шууд нөгөө гэрте хөргүүлдэг тийм үйлчилгээгээр бас хүнсээ авдсан юм байлаа. Тэр нэг 5 евро гоор гэрт чи одоо бараа хүнсний бүтээгдэхүүнүүд чинь ингээд үнэхээр завгүй юм бол хүргээд өчтд юм байлаа. Тэгээд одоо манай өрөөний нэг найз бол бас тэгж хүнсний бүтээгдэхүүн шууд гэрте хөргүүлчдэг тийм бас гар байна. So thanks for watching. Have a nice day.